заяагч нь өргөж хөглөхөөр өнөд тэнгэрээс морлон бууж өвдийн хурвайныг дэтгэн өгөхөөр өнөөдөр нэгэнтэй залран ирлээ. Дагшин тэнгэрийн хувилгаад бүхнийг дагуулсан байж дэндүү тэнгэрлэг үрстэй тэнгэрийн хишгийг дамжуулахаар ирлээ. Үүлэн нүгчлөн завсар бүхийг үгийлшгүй хийг бүтээж дийлсэн өвдийн минь хур буян бүхнийг өврлөн байж би үрстэй ирлээ. Асарлах нандин тэнгэрийн хургаш шиг бүхнийг ард олон үрстэй дагуулсан бирлээ. Аштын дээд заяанд турсан та бүхэнд тэнгэрийн хурыг дагуулсан ирлээ. Өглөг буйны дээдэрэн өргөж би ажиллах гэсэн өндөр заяатай үрсэн өндөл гэж би босгох гэсэн. Хан тэнгэр эцэг өгдөн аргадаж хатан дээд үнний аялгууг ишгэлүүлж урмаар үрсэн дэтг гэж уужруулж бас үрсэн байсаг гэж эргэд тэнгэрийн даалгаврыг эцэг ёсоор би хүртэж эгэл олон үрстэй энэний хийг бэлгэлэхээр энэд ертөнцийн хөгшгийг дагуулсан байж тодотгож юм. Зөв сайхан бүхнийг зөвлүүлэн байж зэтгэлүүлэх гэж би юм. Зүрхий дагшин үрстэй золгон байж би учирч юм. Зовлон гонигийг чинь мартуулж зоргоорон жаргах ёроолыг дээдлэн би марлаж юм. Дэндүү ачлалт үрсээ дэтгэн ивэхээр тэнгэрийн зарлагыг дуулгаж юм. Өнөөдөр Монгол түмэн оргогдох учиртай өнөөдөр үрстэй би дуулах гэсэн өндийж басаад өгдөн дүжих ухаарлыг өөртөө нэгэнтэй тодотгоо гэж өнөөдөр Монгол түмнийг оргиж сэрээхээр би ирсэн. Хосгүй заяанд турсан та бүхнийг хотод олны минь хов гисгээр мэлаах гэж би ирсэн. Мөнхөд дээдлэгдсэн энэ тэнгэрийн хургашгээр мөн чанарыг чинь таниулах гэж ирсэн. Угалц хэшгэ уран ухаантай ард түмнээ огтон байж би сэрэх гэж ирсэн. Уужуу сэтгэлд чинь гал болгож ухаарлын дээдийг бэлгэлэх гэж ирсэн. Уул усан гоён чимж утам угсаагаан сэргээх гэж би ирсэн. Унган төрөл дээд язгуур угсаагаа дэтгэж ивэхээр би тэнгэрээс нэг даалгавар авсан. Гэгэн сайхан ухаанд чинь гэрэл би нэмэх гэж ирсэн. Гимшиж зовсон сэтгэлийг чинь гимшиж ядарсан зүдэрлийг чинь тайлж би амраахаар ирсэн. Тайвшруулж үрсэн гоёхоор ирсэн. Дэтгэж бүгдийг нь өргөхөөр ирсэн. Тэнийлгэж үрсээ тодотгохоор ирсэн. Далайн чамд нутгаас давхар ирчийг дагуулж би ирсэн. Дагшин сайхан харахад бүхний хөвшгийг тодотхон би өнгөлж ирсэн. Дорой биш тэгш ухаантай Монгол түмнийг дэтгэх гэж би ирсэн. Тэнгэрийн зарлиг юу дуулгаж дэндүү их ачлалыг тэгш сайхан газар нутагт чинь дэвсэж өгөх гэж би ирсэн. Алтай таван богдоод үжсэн агуусууд бурхан өгдийнхэн буйныг ажиллах нарны хур ирэлтэй алимн сарны хөвгөжтэй амжин байж болохаар энэ л дагшин газарт ирч болон би ирсэн. Наадуулж үрсэн би гоёх гэж ирсэн. Нандин тэнгэрийн хураар мэлаах гэж ирсэн. Ногоон дарих хим буйныг буулгаж өгөх гэж ирсэн. Номтой дээдс гэгэнний ирүүлийг нутаг газарт чинь оршоох гэж ирсэн. Тэнүүн сайхан хангай нутагт тэнгэрийн хүчийг оршоох гэж ирсэн. Дэлгэсэн судрынхаа нэрч хүчээр таалан байж байсах гэж тангихл үрсээ тодотгож би ирсэн. Гэрэлгээтэй нарчланд гэгэн үлсийг бүтээх гэж би ирсэн. Гимсэв хор бүхнийг гэтлэн зайлуулах гэж би ирсэн. Гартаан дүүрэн адистай гайхан сайхан сэтгэлтэй тэнгэрийн хуртай ажиллагдах ариун ёроолтой адсын дээдтэй агуу суухаанда алтан үгүй хайртай. Энэ л очлонд эгэлгүй дагшин энэ л нутагт эцэг өвгдийнхэн галыг бадраахаар би ирсэн. Элэн цулан цөвгдийнхөө элээсэн тэр хөвгшгийг эмнэж домхоор би ирсэн. Талын Монгол түмний дуурсагдах хүчийг нөргөөр ирсэн. Тайван дагшин амьдралыг дуулгаж би бэлгэлэхээр ирсэн. Уртын дууны шуранхаага уул усаа дэтгэх гэж би ирсэн. Ургамал цэцэгсийг амьлуулан байж
удам гаруулаа өргөх гэж ирсэн. Дэлгэр сайхан тэнгэрийн үрсэ дэтгэн байж вэ гэж ирсэн. Тэнгэрлэх хөх тамганд чинь буусан тэнгэрийн галыг би бадамлуулахаар ирсэн. Босгож үрсээр жилхээр ирсэн. Болгоож үрсээ дидэгээр ирсэн. Бор зүрхний чинь галыг буулгаж би асаахаар ирсэн. Бурхны чинь галыг бусдаас илүү өнгөлж гоёхоор би ирсэн. Даачин тэнгэрийн даалгаврыг авч тулгуур болсон бурхад бүх найм дагуулж тунчиг ариун ихийг дэлхийн ертөнцид буулгаж тэмүүчин Чингисийн Монгол түмнийг дэрдэг 800-ны түүхээр нь тэрлэж босгохоор би ирсэн. Аргу хаанд чинь ачлал дүүрэх гэж би ирсэн. Ата хорсолгүй нийгмийг байгуулах гэж ирсэн. Мөн чанарын чинь дээдэд би хүрэх гэсэн. Мөндөө би мөнх тэнгэрийн хүмүүн гэж энэл би эдэн заяага өргөж ажиллах хувийг би хүртэх гэж ирсэн. Хурамстын хааны зарлигийг дагуулсан байж хойхон бисийг чинь ажиллах гэж ирсэн. Хураар аргадаж би хичгэн хүртэх гэсэн. Хуйсгнах салхийг аргадаж би хүчийг чинь тэнцүүлэх гэсэн. Алдсан амьдрал бүхнийг чинь нөхөх гэж би ирсэн. Аргадах инээлэг хайр бүхнийг алд би чинь би шингээ гэсэн. Дээдийн заяанд төрсөн тэнгэрлэг Монгол түмнийг дэлхийд дахин цуураадуулах гэсэн. Тэр л нандин ухаанаар чинь хөглөж дэндүү их сэтгэлийн хүчээр чинь дэтгэж ивэхээр би ирсэн. Өвгөд дээдсийн зарлигийг өөрийн биеэр дуулгаж өн Монгол түмний түүхийг өргөн байж би ирсэн. Ачлал тэнгэрийн алтан дулгуурын хогсгийг алд биедэн би дуудаж ирсэн. Дээдийн заяатай энэ бид минь тэнгэрлэг сүнс нь оршсон билээ. Дэртэг 100 номын тэнгэрийн хогшгээр ногоон барихын буйнаар ачлагдсан нэгэнтэй рогцсон өндөр дээдсгэгэдний өгөөмөр ариун сүнсийг өөрийн биедээ уралсан билээ. Тэрэл дагсан сүнсний тангараг юг давтан би биелүүлэхээр ирсэн. Далай ухаантай Монгол түмэнд дээдийн хогшгэн түгээхээр тэнгэрийн зарлигийг дагуулж ирсэн. Өнөөдөр Монгол түмнийг өргөн байж ажиллахаар ирсэн. Өргөн уудам газар нутгаа өвгдийн хишгээр ялах гэж ирсэн. Танан цагаан тэнгэрээ дээдлэх гэж би ирсэн. Дагшин мэргэд бурхтыг дагуулж би ирсэн. Буурлаг өгдийнхэн хур баяныг буусан газар бүхэндээ болтаар нь оршоох гэж ирсэн. Бомон үрсийнхэн баяр бахтал бүхнийг боцгайхээр өргөх гэж ирсэн. Гал дүрлзэх ухаанд чинь гайхан эхийг би бэлэглэх гэсэн. Гараан дэлгсэн энэ алд биен чинь дэндүү эхийг өрөөж өгөх гэсэн. Тансаг сайхан амьдралыг би бэлгэлэх гэж ирсэн. Таваран жаргах тавилыг би дуудаж ирсэн. Дэндүү тэнгэрлэг ухаанд чинь дэсэж давах хүчийг өгсөн. Дээдлсэн ариун өрөөлт чинь тэнгэрийн хурыг буулгах гэсэн. Гэрэл нар шиг үрсээ гээгүүлэх гэж би ирсэн юм аа. Гэгэн тэнгэрийн хурвалсан үрсээ дэтгэх гэж би ирсэн юм аа. Гомдол зөвхөрлийг нь барагдуулах гэж би ирсэн юм аа. Гомцсон сэтгэлийг нь тайлах гэж би ирсэн юм аа. Дэвтэж сэтгэлийг нь эрчилэх гэж ирсэн юм аа. Дэлгэрсэн цэцэг шиг бадамлуулах гэж би ирсэн юм аа. Дагшин сайхан энэ нутагт тарайн түрэг халууран ургуулах гэж дэндүү тэнгэрлэг Монгол түмнийг дэгшлэн байж өргөж өрөөх гэж таван тансаг мал сурган талаан дүүрэн бэлчиж тоомд тос халигж дотор ухаан хүч барамтагдаж эцэн бин эгэлгүй дагшин байж энэл бие сэтгэл нь энгүй гайхан байж энэ ертөнцийн гэрэлгээг эцэн биерэн атгах ховёрол энэ дэдийг хүртэх гэж ирсэн. Нарнаас төрсөн үрс нь болохоор нандин тэнгэрээр би аргадах гэж ирсэн. Намын дээдэд нь төрсөн болохоор ч ногоон барихын буйнаар өргөх гэж ирсэн. Атаацахгүй сэтгэлийг алд бид чинь буулгах гэж би ирсэн. Амьдрал нь жаргах хувирол энэ дэдийг дагшин энэ газар чинь дуулгаж буулгахаар би ирсэн.
болгоо хөрөөлөн бурхан үрстэн дуулгаж бусдыг дагуулах эрчийг чинь нэмэх гэж ирсэн. Болонгоргүй ариун сэтгэлээр бовон олноо өрчил гэж буурал тэнгэрийн ирж болж бууж нэгэнтэй дугалсан. Гэгэн сайхан өвгдийнхэн хурбайныг гиүүлэн байж үрстэн өгсөн. Ган зуд бүхнийг ган шиг зовлон бүхнийг асрал тэнгэрийн буйнаар аргадж зөөлөх хүчээр амжиж нэгэнтэй бэглэгдсэн. Нарны хурыг наадуулан байж дагуулж ирсэн. Нандин тэнгэрийн бурхтыг номын хүчээр өргөж ирсэн. Мяндад дээдс бурхтуудаа мандах нарааран өргөж ирсэн. Мөнхөд дээдлсэн өвгөд дээдсийнхэн ариун сагаан сүүний цацлаар асарлах тэнгэрийн бурхтуудыг аргадан байж дагуулж ирсэн. Дэлгэр сайхан энэ ертөнцид тэнгэрийн хаанаа дуудаж бэрсэн. Тэртэх 800-ны түүхээр Тэмүүчин Чингисийг дагуулж ирсэн. Өнөөдөр Монгол түмнийг өргөх эцэг нэрнэ гэж өрсдөн би дуулгах гэж ирсэн. Өгөөмөр бурхтын хаан хувиролоор энэ л Монгол түмэн эрслэгдэж нэгэнтэй хурслагдах цаг эрснийг нэгэнтэй дуулгах гэсэн. Хураан дуугаар үрсэ тодотгож би мэлаахсэн. Хов хишгийг чинь дээдлэн барьж хормостын хишгийг буулгах гэсэн. Өрсмөн дэтгэн байж хураалцгаа өндөр язгуура өнгөлөн байж хураалцгаа өөрийн бие сэтгэлээ тайтгаруулан байж хураалцгаа өмнө байгаа хов шиг бүхнийг өвөрлөн байж хураалж авцгаа. Өөрийн бид чинь өгөгдөж боосон өгөөмөр сүнсийг би аргадах гэж ирсэн. Өвгөд дээдсээс минь ажилсан тэр хайрыг өнөөдөр би бадраах гэж ирсэн. Чамд чамдлан буусан чин тэнгэрийн ариун дагшин сүнсийг чинь чиний ухаанд оршин нууцтай бөхөлөх гэж би ирсэн. Алтан моторт чинь 18 дээдийн өрөөлийг болгосон. Алда би энэ чинь ер босын шидгүчийг ертөнцөөс дагуулж би өгсөн. Эрхэд тэнгэрийн ивэлэр эзний ёсоор үрсэн би дэтгэгсэн. Эгэлгүй нандин хайрын дээдийг эдлэн жаргах хувиролыг эцэг өвдөөсөн би дагуулж ирсэн. Тэрл сайхан хөвгшгийг дэлгэн байж хураалаад авцгаа. Дээдлэн байж хүндэтгээд авцгаа. Тэнгэрийн хааны хижиг бүхнийг дэндүү сайхан энэлбиндээ торгон дагшин мэлбидээ толдгож үрсмэн таахан авцгаа. Хураан сайхан дуугаар хов хишигч нэрх юм аа. Хураан сайхан дуугаар худал үнэн ялагдах юм аа. Хураан сайхан дуугаар хойшгүй хүчин буух юм аа. Хураан сайхан дуугаар хормостын хишиг танд очих юм аа. Дэлгэр сайхан хурайг дээдлэн байж өргөрсмэн дэндүү ажиллаад өгдгийг өнгөчгийг дэлгэн байж энэ бидээ хүртэж ав. Өндөр заяагч өнгөлөг өвгдийн хурыг буулгах гэж би ирсэн. Өгөө авааны энэ нандин хуулийг өөрт чинь мэдүүлэх гэж би ирсэн. Алтан нартайхан амжин золгон байж агуусууд аавынхаа нэрийг дуудаж аль биендээ өгсөн тэнгэрлэг сайхан нэрийг дуулган чиглэж дундаршгүй сүгэн өргөвс. Тэнгэр чин чамайг таних болно. Дэтгэж чамайг өргөх болно. Тулч чамайг босгох болно. Тунчиг ихийг ухааруулах болно. Аль бүхнийг чин алган дээр чин буулгах болно. Аргадан байж чамайг зөөлөх болно. Алдаа бүхнийг чин ойлгуулах болно. Асарлах ихээр өргөх болно. Энэ сайхан хургашгийг эрдэнэт тэнгэртэй өргөцгөөрсөн. Ичи нарандаа өргөцгөө элбэрлийн дээдийг хүртэж энэ ертөнцид жаргацгаа. Буурлавгад чинь нэгэнтэй бууж борхтын хурав ирлэн нэгэнтэй ирсэн. Моцшгүй ирчтэй дүлгүр буурал тэнгэрээс бууж ирсэн. Дагшин сайхан дулгуур бууж далвчилж нэсэх живүүрэн дэвж дэлгэр сайхан Монгол түмэндээ дээдийн хурыг дэлгэн барьж
Тэнхээ хүчийг нь дээдлэн өгч, тэмүүлэг сэтгэлийг нь дүүргэн өгч, ариун ихийг бэлгэлж буй тул алдхан сайхан биендээ амжиж бүгдийг нь хураан авцгаа. Нараар аргадах хүчийг чинь би дээдлий. Нандин сараар аргадах ёроолыг би дээдлий. Хур буйнаар тэтгэх хурмстын хишгийг бэлгэлий. Хойхон бэд чинь нэрслэгдэх хүний ертөнцийн хишгийг би хүртээж өгье. Буян хисгийг чинь ариутуулан байж боцшгүй ирчэн биегүй болбраа бид чинь борхны тамга буйг босод олондоо дамжуулж гэлээ. Энэ л сайхан биед чинь эргэд тэнгэрийн тамга байдгийн эгэлгүй дагшин энэ биед чинь эцэг дээдсий чинь ерөөл байдгийн өгөгдсөн хөх тамганд чинь өндөр тэнгэрийн хуг шиг байдгийн өргөн олноо тэтгэх өөрийн сайхан сэтгэлийг өрдөн байж асааваас өвгөд дээдэс бүхэндээ өөрөө өндөрт өргөгддөг юм. Тэрл сайхан тамганы чинь галыг дэтгэж асаахаар би ирсэн. Дэндүү дагшин ард түмнээ дээдэлж өрөөх гэж би ирсэн. Асарлах тэнгэр нэгэнтэй даалгавар болохта амжиж ард олныг минь өргөө гэсэн. Атаагүй сэтгэлийг тэдэнд өгч алт биеийг нь хариусгаа гэж амин дагшин сүнсийг нь ачлал дүүрэн өрөөж өгөө гэж алтан дулхуур болгож асарлах тэнгэрээс буулгасан. Алдаж боломгүй энэ лагшныг ард олондоо бэлгэлж өгсөн. Суут мэргэн бурхтаан дагуулсан байж судрын ирчийг тэгштгэн надад өгсөн. Суудал бойрыг чинь духлуулан засаж сайн сайхан бүхнийг илгээ гэж сайхан энэ нутагт сатааруулж намайг буулгасан. Эрдэнэ тэнгэрийн хуг шиг бүхнэр эгэл олноон дэтгээ гэж эвэлж тэднийг ажиллаа гэж инэрч тэднийг хайрлаа гэж эцэгээс өвлсөн ариун дагшин сүнсэнд нь энэ ертөнцийн гэрлийг буулгаа гэж өөрөөс нь амилсан энэ өнчин зүрхэнд нь өвлгийн дээдийг буулгаж өртсөн гал болгон асаа гэж өндийн түүхийг өөрчлөн бэлгэлээ гэж өндөр дээдс өгд чинь өргөж намайг буулгасан. Таныг таасан тэнгэр бүхэн таньж намайг буулгасан. Дагшин сайхан өгдий чинь хайр инэрл тулж намайг босгосон. Дэлгэр сайхан энэ ертөнцийг дэтгэж нэгэнтэй вэ гэж дэлхийн түүхийг дахин мутарлаа гэж тэрхүүн заяаг надад олгосон. Ариун их хуг гიშгэрэн ард олноон өргөө гэж даатгсан. Агуу суу ханараа амжиж тэднийг дэтгээ гэж алдсан замыг нь алгасалгүй засаа гэж аврал инэрлийн дээдийг алган дээр нь буулгаа гэж энэ л Монгол түмний инжийн болгож буулгасан. Эргэд тэнгэрийн ногоон дарыг болгож номт дээд тэнгэрийн хүчийг надад атгуулсан. Цаглашгүй ихийг бүтээхийн тулд цамтаа тэнгэр би аргадсан. Дэндүү ихийг бүтээхийн тулд дэлгэр сайхан нутаг усаа дэгшлэн байж бүгдийг зассан. Гурван таажилын хургишгийг гайхан минь ертөнцөд буулгасан. Ганган сайхан үрсийнхээ гал цогийг батраах гэж дагшин сайхан энэ нутагт таварам би морилж буй. Эзэн дээд хааны зарлагийг энэ ертөнцөд би буулгаж явна. Эгэлгүй түмэн ардын хан хугшгийг элгэн садан ах дүүстэй эвэлэг хараар би нөхөж явна. Гэрэл цайхан өндөр дайцгигэнтний гэгэн тангарыг би бийлүүлж явна. Нартад нэгэн цагт морлохдоо нандин сайхан хугшгээ номын хураар дайдлан байж ногоон дарихын нэмэлэр дүүргэн байж өрсдөө нэгэн өдөр өглөг болгон би өгнө гэж өгөөмөр заяат Монгол түмний суу залыг баддхан байж тэгшлээ гэж боцгай сайхан хоньны ууцыг болтаар нь дуудаж би өгнө гэж дагшин сайхан тангараг юугаа тэрл нэгэн зурагт тогтоон байж оршоосон гэлээ. Газар дэлхийд гагнаж бохолсон ганган сайхан алтан соёмбо гэрэлтэх тэрл цагт гэгээ Монгол түм сэргэж нэгэнтэй манднаа гэж сүр хүчийг нь дээдлэн байж сүм зацлаар ерөөсөн бэлээ. Таны энэ л биеийг тавлаг духтай энэ газар та духлан суугаж дутуугүй үнэн сэтгэлийг чинь дүүргэж душиж чамаа хорлгүй дэлгэрч дамдаан бадраа гэж эгэлгүй алтан соёмбондоо эзэн болсон энэ бие чинь ариун дагшин хөлийг агшаан байж гурвалжлаад амжиж нэгэнтэй тодотгсон юм билээ.
далай газартаа эзэн чи бай гэж далдрах юмгүй тогтож суу гэж гурван та нэгэн ацыг гайхан сайхан сэтгэлдээ өгч яваа гэж дагшин сайхан энэ алтан соёмбонд далаалгаж чиний хөлийг дүрсэлжээ. Эрхэт тэнгэрийн хаан заяатай эгэргүй алтан мөр хатан дээд заяатай Монгол түмэн гэж ичи хатан умайг эрчилж дээрн дөрүүлж ирсэн билээ. Эцгийн ариун нэгэн туслыг ичийн ариун нэгэн тусалтай тодотгож энэ бүхэн тэнцэж оршгэ гэж тэнгэрлэг хөлний чин дээр дөрүүлжлэн байж бүтээсэн билээ. Монгол хүний суухан мөнхөд өндөр дөргөгдөж мандах нар шигэн дэлгэрэн байж мяндагт дээд сүүчгэн тодрон байж арга ухаанаар ажиллагдаж нэгэнтэй тодорно гэж арга бэлгийн дээдээр амжиж чиний ухааныг тодотгосон байдгийг хосгүй сайхан таван цул эргэтэнд чинь ховор бүхэн нь оршиж байдгиймаа дотроо чи уудалж нэгэнтэй нэмэл дотоод сэтгэл чинь хүч байдгиймаа гэж чиний нандинсан тэр нууц авдар нандин сайхан энэ биед чинь оршдгиймаа гэж нартад нэгэнтэй алтан соён бий бүтээхтэй нууцлан байж чиний чандыг дэгштгэн байж тэнд залсан билээ. Гэгэн сайхан Монгол түм гэрэл тэнгэртэн сүүн заслан өргөж өөрийн сэтгэлийн хүчээр өргөгдөж нэгэнтэй явах хүчтэй юм гэж ичи цагаан сүгээр эвлэг хайрын дээд нэмаа гэж энэ л ертөнцийн хижиг болгож ичи хөхийг чинь арга бэлгийн дээр ажиллан байж дэгшдэгсэн. Аавал ичийн хайр тэнцэж явбаас асарлах өндөрт чи хүрнэ гэж амжин байж чиний сэтгэлийн хайрыг аргамжин тэнд тодотгосон билээ. Хосгүй сайхан зүрхний хянгалыг ховордуулалгүй өргөж бай. Хүчтэй гэж өөртөө үргэлжид баттай ихийг оршоож явал болгоох зүрхэнд чинь борхны галаснаа гэж буцгай зүрхийг чинь гурвалжлаад буцааж дээр эхэлсэн билээ. Энэ эзэн заяаг чинь эгэлгүй ихэрчтэй маа гэж өөрийгөө мөргөх өндөр заяатай өвгдийн ажиллах дэндүү тэнгэрлэг юм аа гэж тэнгэрийн сараар таны хоолойг дээш нь өргөж тодотгосон юм билээ. Ариун сайхан энэ мэлмиг чинь алга дарам энэ дүрхийг чинь дэлгэр сайхан нараараа төлөөж дэртэйг зүүнд бүтээсэн юм билээ. Нар шиг чи тунгалаг яваач гэж нандин хайрыг нууцаасан дэлгээч гэж эзэн би энэ дүрхэндөө эгэлгүй галыг бадраагач гэж өөрийн чинь өгөөмөр дүрхийг өндөр тэнгэрийн нараар өргөж түндээр босгосон юм билээ. Энэ ертөнцийн эзнийг Монгол түмэн юм шүү гэж эзэн болсон энэ би чинь эгнэгт алтан соём юм шүү гэж буцгаа сайхан хоёр гараар чинь тулуулж борхон болгон чамайг бэлжүүлж тэнд бүтээсэн юм билээ. Хөх тамгамд чинь өрдөгдөх галыг хан тэнгэрээс би өргөн асаах гэж ирсэн. Хамтдаа нэрчлэгдэх зүрхний галыг чинь хоцгүй ихээр өрдөх гэж би ирсэн. Хотолгүй өнөн бүхнийг дуулган байж хуг исгий чинь нэгэнтэй хүртэхтэй хайрын тэр галыг батан луулан асаавал хатан соёмны дээр гурвалсан галваж чи нэгэнт гайхан тэнгэрийн ганцхан юу дүргсэн ганцхан удаалдсан энэ л сайхан насандаа эргэх тэнгэрийн борхон суудалд эзэн болоод чи ирнэ гэж тэртэг нэгэн зууны түүхэнд тэрлэж соёмыг бүтээсэн юм билээ. Өнөөдөр тэгвэл хүн чамайг өргөж би мандуулахаар ирсэн. Өнөөдөр би тэгвэл чамайг өндөр алтан соён болгохоор өгөгдөл болон би тууссан. Өгдий чинь сэтгэлийн хурыг дагуулсан байж өргөн байж чамайг ажиллах гэсэн. Өндөр заяагаа таних өдөн дээшэн дэлгэрхийг өрстэн даалгах гэж би ирсэн. Буцгай сайхан хөх мөнгөний чинь галыг буцааж өрдөн асаах гэж би ирсэн. Булах шантчиг бохиргүй ухаанд чинь буйны хурыг буулгах гэж ирсэн. Болтаар үрсэн хурайлцгаа буйнаан дүүргээд бийжиж босгоо. Эргэд тэнгэрийн Монгол түмэн эгэлгүй гэдгийг таницгаа. Ирэх чөлөө тусгаар дотнолыг эзэн биерэн тулж босцоо. Нандин тэнгэр үрс бүхэндээ намын дээд хүчийг бэлгэлж ногоон дарихын хогшгийг дуулгаж тэнгэрийн их бурхан суудлыг тэнэлгэн байж үрстэн засаж дэрдэх мянган зууны түүхээр мяндагт дээдсэн ухаанаар өргөн байж өнөд Монголыг өндөр дөргөн мандуулаа гэж оршоолын дээдийг үзүүлсэн өгүүлэшгүй хараа үрс ажтаа бэлгэлсэн.
дээдс өгдөг энэ хургашгийг дэлгэн байж үрсдэн барих гэж тэрл сайхан хогшгийг дуудан байж мандуулах гэж дагшин тэнгэрээс даалгавар би авсан юм. Далаалгах хөрөлийг дүүргэж надад бэлгэлсэн юм. Хов заяатай Монгол түмнийг хөдөлгүй үннээр нь сэрэ гэж хосгүй заяатай Монгол түмнийг хорвоо ертөнцөд дахин дуусгаа гэж Тэмүүжин Чингис хааны тэрл нандин их хов хөрөлийг дэлхийн ертөнцөд дахин дуулгаа гэж эцэн биегэлгүйсэн сарэ эргэж ирсэн хааныг их дэлхийдээ зарлан буулгаа гэж элчин болгож намайг томилсон. Тэрл сайхан гаргишгийг хүртэж авцгаа урсам дэрэгсэн гарынхаа муухагаар тодотгож авцгаа урсам нандин сайхан нарандан өргөл өргөн байж намын дээдийг хүртэцгээ торгон дагшин саранда тод сайхан өрөөлөн дээдэлж торгон биеэр өнгөлж авцгаа гэрэл сайхан долоон бурхан одоо гийгүүлэн байж ачлан өрөөцгөө гайхан бүхнийг тэр чин нөгөн гатчин нэрх хов ёроолыг ганцаг дүүрэн хогшгийг ганцхан чамд тэр бэлгэлнэ. Атаацх сэтгэлийг чинь ариусгах нь аль биеийг чинь өнгөлн амирлан жаргах хов ёроол бүхнийг амжиж чамд буулгах болно. Энэ бүхнийг эцэг өгдөөс өвөрлөн байж биирсэн эгэлгүй дагшин энэ нутагт эрхэд тэнгэрийн хурыг буулгах гэж би ирсэн. Хүн зонон авран хөглөж хөх тамахтай бүхнийг дэтгэх гэж би ирсэн. Хүн нүгүрнээс улбаатай хөх Монгол түмнийг харшгүй хүчээр нь дарахлах гэж хан тэнгэрийн зарилгийг хамттан би дагуулж ирсэн. Өгөөмөр сайхан алтан соён бэгж өөрийгөө чи үнэлээч өцөдөө мургуулан байж өгдийн хурыг чи дэтгэж дэлгэр сайхан ухаанаа удлаараа тэнгэрийн түлхүүр та бүхэн дэрсэн таньсан түлхүүр чинь тайлж онгоолгоод таныг нэгэнтэй даатгал дан багтаасан ургудмын чинь галыг өрдөн байж асаахта уул усны чинь хугшгээр уйрах ёроолыг бэлгэлсэн ажиллах наран ижигээ наргадаж агуу саран ижигээ таалан байж алтан мөгийг хайргишгийг амжин байж үрстэн өгсөн алгандаа буулган түүнийг шившиж ариун тариа будаага энэ л дагшин газар та эвэл болгон өргөөрэй. Зүрүүгүй бодлоор засаж өөрийгөө өнгөрчлээрэй. Зөв сайхныг нь олж урсан мэдрээрэй. Чадан байж дийлэх хүч чамд бий болохоор чин тэнгэрчин намайг буулгаж чиний ухааныг тэлэх гэсэн юм. Чамдалсан тэр нууцыг чинь чадан байж би тайлах гэсэн юм. Чамайг чамаар иржлэх гэж жин тэнгэрээс би буусан юм. Эрхэд энэ биенд чинь эцний ёсоор ивэлэн өгөх гэж ирсэн юм. Эцэг өвгдийнхөө нандин хараар өл хийдэж үрсэн ажиллах гэж ирсэн юм. Өнөө Монгол түмнийг өргөн нэгэнтэй босгоо гэж өгд чинь намайг залсан юм. Ажлын дээдийг ард олон дон үзүүлж агуу сууд үрсэ амжин байж босгоо гэж аадрын хурмат хогшгийг алган дээр минь өгсөн юм. Тэнүүн сайхан сэтгэл чинь гал болгож тэнгэрийн хүчийг үрсдэн би болгосон юм. Дэндүү их ариун сэтгэл чинь хогшгийг өгч дайчин сайхан чанарыг чинь нэрлэж далаалгах шидээр би дүүргсэн юм. Хүчтэй сайхан хураалвас хүн чи дэтгэгдэх болно. Хүчтэй сайн хураалвас хөх дэлхийд чи мандах болно. Хүн чи ариун ихэр хураалвас алдах юмгийн амьдрал чинь ачлах ёроолоор дүүрнэ. Хүн чи эргэлзэхгүй хураалвас энэ би чинь эцэг өвгдийн галаар өрдөгдөн байж дүрлцэн. Ачтай буянтай бүхэн нь амжиж ирээд харчихсан юм. Ачтай буянтай бүхэн нь арга ухаанаар хөглөгдөөд ирчихсэн юм. Одтой гэрэлтэй бүхэн олж таниад ирчихсэн юм. Орон дэлхийгэн баясгах хүчтэй бүхэн хоромжуулаад ирчихсэн юм.
Хам тэнгэрийн хатуу даалгаврыг хатан хүний ёсоор хүндэтгэн дээдлж харшгүй хүчээр нь бөглөн гагнаж хосгүй үрстэй хоёргүй сэтгэлийн хүчээр өгч хормостын хааны зарлиг юугаар хойлон байж ирчлэгдэж ирсэн энэ ертөнц мөнх тэнгэрийн онцолсон мөн чанарын дээд нь болсон агуу суут өвдийн ариун дагшин сургаал болсон аль биеийг минь өргөж амжиж нэгэнтэй ирсэн таныг таньсан тэнгэр чинь таалаад нааш нь явуулсан татаж ирчлэх тэнгэр чинь дүшээд нааш нь ирүүлсэн өөрийгөө танай өрмөн гэж өгд чинь чамааг явуулсан өндөр язгуура өнгөлөөд ирээ гэж өгд чинь нэгэнтэй дуулгаад ирсгэлсэн хэр сэтгэлэн хэргүй болгож хийсэн үлэн дагшин болго босож өндийгөөд ирчлэгдээд болгоох гэрүүлэн дүүрэн ав бодон байж ухаан босоод би чиж бүхнийг бүтээ гэж би сэтгэлд чинь бэлэн дагшин сүнсэнд чинь бурхны гэрлийг асаахаар буулгаж энд суулгасан залж нэгэнтэй суулгахдаа залбирлын дээдийг гуугаагүй залхамжиж үрсэн дэтгээ гэж заяагүй наа өргөө гэж заман олоод зүтгээ гэж чин сайхан сэтгэлээ уудалж нэгэнтэй нэ гэж чиний ухаанд байгаа бүхнийг чөдөрлөлгүй тайван тавиа гэж эрхэд тэнгэрээс өгсөн энэ л биед чинь буусан ариун бүхнийг дээдлэхээр алтан түлхүүртэй амжин байж уулзуулсан эрхэд тэнгэрийн бурхад бүхнийг эзний ёсоор хүндэтгэн дээдлж ирсэн хайсан бүхнээ энэ л ертөнцөөс олон байж тэгсвэ гэж олон түмэн ахан дүүсийн дундаас онцолж та бүхнийг илгээсэн чамд чадах хүчин бий болохоор чин тэнгэр чамайг явуулсан чамд чангахдахгүй эрчин бий болохоор чангадгаж чамайг энд явуулсан нойрыг чинь хасаж номыг чинь мартуулж эдик уухыг чинь хоош тавьж энгүй сэтгэлээр энд ирүүлсэн эзэн болсон энэ заяагаараа эрхэд тэнгэрэн дэтгэж чадваас эгэл би алтан соён болж дагшин сайхан бурх дэмэн дунд далайлгаж хэлэх ёроолон дүүргээд дэндүй хогшгийг тэнгэрээс нэгэнтэй дуудан бөглөөд ариун дагшин бурх дэмэн суудалд амжиж нэгэнтэй суугаж алслах сайхан ирээдүйн гэрэлгээр асаан байж өрдөө гэж амилсан сүнсэнд чинь хүч буулгаж аажмаар датан бүглэж энэ сайхан нар хуртай энгүй хайр өрөөлтэй дуудан байж ирүүлсэн докторн байж чамайг доктоож энд суулгасан элбэрлийн дээдийг нь хүртээ даваа гэж ичи аав чинь энэ сүнсэнд чинь хэлсэн ариун сайхан бүхнийг амжаад дуулаа гэж алтан мутартаа хөвшгийг хүртээ гэж ахан дүүсээ чинь ариун сүнс дуудаж та бүхнийг ирүүлсэн өвгөд дээдс чинь өндөр тэнгэрийн түлхүүрээ өөрийн нүдээр хараад ав өөрийгөө уудлан байж нэгээд өндөр суудлаа гоёо дав гэж өнөөдөр нэгэнтэй таалан байж та бүхнийг буулгасан хамтран байж зүтгээ гэж хатан түлхүүрэн таниулсан хосгүй ихийг хоёргүй сэтгэлээр дуудан таних хараа гэж хорвоод нандин сайхан бүхэн хөглөгдсөнийг насны буйнаар эдлэн жаргах хөвгшгийг ногоон дарихээс хүртэж аваа гэж номын дээдгийг энднээс сонсон байж мэдрээ гэж саруул ухааныг чинь мэлаах гэж эндэрсэн сайхан заяаг чинь доддох гэж сарны гэрлэр чимээр мэлаах гэж ирсэн энэ бүхнийг дуулгаа гэж эрхэд тэнгэр намайг буцаасан эгэлгүй үрсийг минь эвэж дитгэ гэж эцэг тэнгэр надад зарилгаан болгосон нарт ертөнцийг эзгэнсэн нандин Монгол түмний хурбайныг номын дээдээр хөглөө гэж ногоон дарихын хүчийг надад чингээсэн нөөц бүхнийг минь дэлгэн тайлаад нулгалж бүгдийг тэгшгэ гэж дээдийн заяан намайг төрүүлж тэгшхэн сайхан хувиролоор дургаж ажлалт үрсийнхэн өмнө аргатан байж намайг буулгасан алдаагүй үнэнийг нотлоо гэж асрал тэнгэр намайг аргадаж ивээсэн гэрэл сайхан мөрсөн гүйгүүлэхээр гимсэйг нь гаргахаар ирсэн гурамтаа ажсын дээдийг өгч гайхан сайхан гэнэ чинь гай ертөнцийн ирчээг чингээд газар дэлхийн хов ёроолыг багтаа нэгэнтэй болгоод амьдрал чинь асаж мандсан гал шиг агуу суухан чинь асаж дөрөлдсөн галад угаад өргөгдөн байж мандгээ гэж өндөр тэнгэр өглгөөн болгосон өвгдий чинь хурбайныг өөрийн биеэр ирчилж өн Монгол түмдээ хижиг болгох гэж би ирсэн тайван сайхан амьдралыг
даллан байж дуудаж ирсэн юм. Тансаг сайхан амьдралыг дээдлэн байж биерсэн юм. Тэмүүжин Чингисийн чинэлэг Монголыг тэр дэх зүүнний түүхээр дагуулж ирээ гэсэн даалгаврыг би авсан юм. Дагаалгаж хэлэх дүүрэн нэрөөлөөр татаж бүхнийг сэрээ гэж түнчиг их тушаалыг дуулж би сонссон. Энэ сайхан зарлаг юг эгэл түмдэн хүрэх гэж ирсэн. Эрхэд тэнгэрийн хог шиг бүхнийг эзний ёсоор мандан буулгаж дэлгэр сайхан нутгийн хөрсөн дээр дэндүүхийг оруулах гэж ирсэн. Зөөлөн сэтгэлийн хурыг зөв сайхнаар өргөх гэж би ирсэн. Зөвшөрч нэгэнтэй чадаж босоод зөв сайхныг мэдрэхээр чиглүүлэх гэж би ирсэн. Бурхад бүх найм баясган биенд дуудаа. Болтаан тэднийг өрөн байжинд дуудаа. Бурхадын хүгшгээр мэлан байж ирлээ. Бууж тухалсан суудалд чинь буян хурхын өрөөлийг болгоож би үгүй. Эрхэд тэнгэр эвэлэн өгтөө. Энэс дээд тэнгэрээс 181 мянгат дээдсийг 100 цай холбон гэрчлэгдэх сайн цагийн мянган бурхтыг саатах юмгийн дагуулаа гэж дэлгэр тэнгэр зарлгаан болгосон болохоор тэр сайхан бурхад бүхнээ энэ л газар дэлхий бүхнээс дуудан биерчилж явна. Дулаан сайхан гарцсан чинь дундарш биерчийг бэлгэлээд дийлэхийг хүчээр нь дэлгэрүүлэн байж би өргөж явна. Эцэн болсон энэ биеийг чинь эрхэд тэнгэрийн алтан соён болгож эгэнсэн бурхад бүхний хэн дунд эцний ёсоор ирээч гэж таниулах гэж би явна. Таарч бас үрсээ датаж ирчил гэж би явна. Дэлгэр сайхан Монгол дүмдээ хур гიშгийг нь бэлгэлж тэмцэг сайхан ирчээр нь дүүргэж таньж ирчилсэн хайраар нь мэдээж дагшин сайхан дэлгүүрийн хур гიშгийг далаалган байж дуулгаж явна. Алтай таван богдод чинь асарлах тэнгэрийн хурн байдгийн тэр сайхан харагдад тэнгэрлэг өвгдийн хишиг оршдгийг өнөөдөр Монгол түмнийг өргөх өвгдийн хур түүнд байдгийн өндөр заяатай та бүхэн өдөржин түүнийг манаж байдгийн ачлал сайхан өвгдийн хур байныг алган дээрэн үрсмэн досож байдгийн амжин байж түүнийг дуудаж ариун сүгэн өргөж байгаараа. Хосгүй сайхан тэрл хайрхан ховор нандин бүхнэн байдгийн хоёргүй сэтгэлийн ирчийг уудалсан их хайр угаасан ариун усанд нь урсаж нэгэнтэй тогтож байдгийн эвэлэг сэтгэлийн хайр энэ тэнгэрийн хург шиг бүхэн эзэн болсон үрсээ чинь эвэл дээр дэлгэрч байдгийн эцсийн тусал цусаа зориулсан өвгөд бүхний минь хайр шиг өндөр сайхан хайрхтын оргил сардагтан оршиж байдгийн онгойлгож түүний нууцыг дээдлэн байж тэгшилсэн олон түмэн үрстэй дэтгэн байж буулгасан дэлгэрэх нараар нь хурайлан байж тогтоосон тэнгэрийн сараар нь аргадан байж өргөн буулгасан ариун дагшин имэл нутагт асарлах өвгдийн хур байдгийн асгарсан цусных нь үнцэн байдгийн амжиж түүнийг дээдлэхийн өрөөл байдгийн аргадаж түүнийг авширлахын хүч оршдгийн босоо заяатай Монгол түмнийг босгож иршлэх хүчин тэнд байдгийн буцгаа заяатай бурхан үрсээ болтоор нь дуудах хүч байдгийн Тэгэлгүй сайхан дээдийн заяата ивээрээр рагнагдаг эрхэм сайхан та бүхний минь алт сайхан биеийн оршоож байдаг ахуй бүхний чин дэтгэж байдаг халуун эргэн сайхан нутгаа хамттан зүмөрөө буулцай босож зүмөрөө хүндэтгэнө. Ecce
яваарай. Эгэлгүй хайрыг энгэрэй дээн шингээгээрэй. Эцэн болсон мөрсөн энэ хамгаалан жаргаарай. Өвдийн хураар өрсөн хогжгийг чинь өргөн би дуудах гэж ирсэн. Орол Монгол төмний өндөр хараар өргөж басах гэж ирсэн. Ачлах нарны гэрлээ аргадан ухааруулах гэж ирсэн. Алив дагшин надрын шинэ хогжлэр ажлан өрөж бирсэн. Босоо заяатай Монгол төмний болгож өрөж гэж бирсэн. Буурлагдгийн хургижгийг буулгаж нутагт шингээ гэж ирсэн. Эцний гэрлэр солонгорох энэ сайхан нутагт эцэн болсон ёстой. Эглэби хийгэж ирсэн. Эцэгүүдийн чинь мань сайхан харыг элгэж би өгөх гэж ирсэн. Зүүн түүхийг давтан би бичгэж ирсэн. 6 үсгний хэн гадыг ордон би мандаах гэж ирсэн. Монгол нэрээ мөнхөдөд уурсгаж мөнхийн дээд үнэнд хүрэх гэж би ирсэн. Мөн чанарыг чинь дэгслэн засаж мөнхийн дээд оргилмэд дэгс сайхан алтай таван богд гайрхан шиг өндөрт мандан өргөгд гэрөөдийг өрстэн өгөх гэж би ирсэн. Дэлгэр сайхан нараам тэтгэж Тэнгэрлэг хаан эцгийнхээ нэрийг дуудаж төрсөн өөрийнхөө нэртэй дуудан чи оноож танан цагаан Тэнгэрийн гаргашгийг таалан байж өөртөө шингээ өглөө бүхэн навтаа учран байж өвгдийнхэн хурыг буулгаж ав өдөр өдрийн нараар дуглан сууж өнөмөнхийн түүхийг өөртөө нэгэнтэй шингээж ав дадаа цагаан сүүгэн урав далдэрлгүй хүчэн дэтг номхон дулгаан зангаан дэтг ноон дарихийн хойлох ёроолыг бүрт алтан сайхан сарчин ачлаж бүгдийг өрөөн амжин түүнтэй уулзвал ад биег чинь ариусган засан амин сүнсэнд чинь хүчийг өгч асарлах их хурыг болгон дэвтэж чиний сэтгэлийг зөөлн дэлгэрүүлж чиний чадлыг нэмэн долоон сайхан бурхан одондоо домнож өргөлөөн дээдлцгээ тал сайхан нутгийг чинь хогшиг тарай бодаа шиг дэлгэрч боо тэнцэх их хүчийг тэрл сайхан одоос ав дэлгэрүүлэх тэрл ухааныг дэгшхэн сайхан нутаг уснасаа өвлгийн дээдийг өргөн байж өгөөмөр ариун тарай бодааг өнөдөд оршсон газар нутаг даамөрг өөрийн чинь эдлэг хувь жаргал өнөд тэнгэрээс эрх болно Барта саад бүхнийг давж дээж бурхан ухаан чамд би чинь босдаас илүү жаргах буян чамд дүүрнэ энэ бүхнийг дуулан хэлэх гэж эрхэд тэнгэрийн зарлагыг бий болгосон эцсийн ёсоор урсэн мөрөх гэж өнөд тэнгэрээс залран буусан далай мэт ухаанаар дусал тустаар хүчэн би өгсөн дэлгэр мөгийн хүч шид бүхнийг дээлсэн өрөөрөө дүүргэж өгсөн энэ сайхан нутгийн эзэн болсон урс бүхэн эгэлгүй дээдэж жаргах учиртай эцэг өвдийн нандин сайхан тэр гараар нартыг нэгэнтэй хөглөх учиртай Бурхтын гэрлассан энэ буцгай нутагт буур суудсан бэхлэгдэн нэгэнтэй гоёгдож байх юм буцгай үрсийнхэн хайран дээр цэцгэлсэн бурхан хайрх димэн хогшиг бууж үрстэй баялаг болон дэгшрэх учиртай юм энэ сайхан газар нутагт чинь эгэлгүй ихэн оршсон элэн цулан цаасаа иглээд энэ зууны түүхийг бүтээсэн өвгөд бүхний минь хургын өгөгдөл болон шингэсэн дэлгэр сайхан нутгийг тамгалан бий бохта дэндүү ирчтэй тэнгэрийн хурыг дуудан авчирсан өглөгийн дээд өдөр өдрийн нараар бууж өнөд Монгол төмний өргөг хогшиг бүхэн зөөлөн сайхан салхаараа зүргүй дагшин нараараа тодхон сайхан сараараа долоон бурхан одоороо тэнийхийн сэтгэлд чинь ирэх юм дэвчих ухаанд чинь ирэх юм дэлгэрх өрөөлт чинь ирэх юм дүүрэх заяанд чинь дөвшин болж амьдрал байна. Энэ би эзэн сүнсийг чинь засах гэж эрхэд тэнгэрээс би барилмарсан эгэлгүй хүч шидийг чинь эзэн бид чинь оршоох гэж энэ л нутагт би ирсэн дээдийн заяатай Монгол түмэн дэлгэрэх цаг нэгэнтэй болсон Тэмүүжин Чингисийн мөгтөн авч дэлхийд мандах
цаг нь нэрсэл буцгаа заяатай өвдөй минь бурхны гэрлээр буцаж буусаа бууршгүй хүчтэй тэнгэрийн харг шиг бон олондоо хүртэж ажиллагдсан. Энэ бүхнээс хур болгон өгөх гэж элгээлт болон би ирсэн. Эцэг өвгдий чинь өмнөөс ижин болон би заларсан. Тэнгэрлэг сайхан үрсээд идэх гэж тэнгэрийн зарилгийг би дуудаж хураасан. Дэндүү сайхан ажилтны дүрх гэж дагшин үрсээ тодотгож би залсан. Өгдөд эцсийн минь хайргашгийг өргөж яваа өрстэй мөргий. Өнөд Монгол түмнийг дитгэж яваа тэнгэрлэг ухаанд чинь би мөргий. Ачлын дээдийг аргадан байж нутагт буулгасан өрстэй би мөргий. Агуу суу залин дээдийг амжиж бүхэлсэн энэ сайхан нутагт би мөргий. Дулаан сайхан сэтгэлэн дүүргээрээ дундрашгүй сайхан нэвэлэн дуудаарай. Доктордаг хүчийг дэлхийн ертөнцийн газраас санхур дээрээ тэнийх нандин сэтгэлийг тэнгэрийн нарнаас өөдөлж аваарай. Өөрийгөө өмгөөлөх сэтгэлийг өөртөө мөгөөрэй. Өвгдийг хайрлах сэтгэлийг өнөддөөд тэнгэртэн хүргээрэй. Тэр бүхнээр чиний хайрдаг ширч чиний ухаанд чадаж дийлэх хүч бож чамайг чангатгсан их өрөөл чамдын цаанаас чиний нууцад дэгшрэг болно. Энэ л бүхнийг эзэн болсон өрмөн эвэж өөртөө аваарай. Игэлгүй алтан соём энэ биерэн болж эцэг өвгдийн галыг бадрааж ихээр бөхлөөрэй.